өнөөдөр улсын хурлын хаврын чуулган нийлтэд хэлээ. Тэгэхээр олон хаврын чуулганаар бол олон хуулийн төсөл хэлцэхээр төлөвлөж байгаа. Энэ хүрээнд бид улсын хурлын гишүүн Идрэхтийн байр суурийг тодруулах гэж байна. Та бол одоо чуулган завсарлахсан өнгөрсөн хугацаанд тойрогт ажиллалаа. Хөдөө орон нутгад иргэдийн аж амьдрал юу нэмар байна вэ? Анхаарах ёстой асуудлуудыг бас улсын хурлд оруулах гэж харж байгаа л та. Тий. За, ерөнхийдөө бол энэ аймгаас сонгогдсон улсын хурлын гишүүдэд төлөөлөөд өнгөрсөн хугацаанд бас тойрогийнхоо бүх сум тосгоноор явж одоо бас иргэд олон нийтэд уулзлаа. Дээрээс нь одоо төрийн албан хаагчтай нэлээд уулзалтуудыг хийлээ. А бидний хувьд бол ер нь чуулганы завсарлагаанаар иргэд сонгогчтойгоо иргэ холбоо гэдэг хөтөлбөрийг хэрэгжүүлдэг. Өнгөрсөн одоо иргэ холбоо хөтөлбөрөөр одоо бид Хинтэй аймгийн 89 сум суурьнд хүрч бүх багуудаар хүртэл явж уулзсан 14,000 гаруй хүнтэй уулзаж байсан. Тэгэхээр энэ ерөн чуулганы сургаалаар их хурлын гишүүд иргэд сонгогчтой уулзаж зөвхөн тэдний одоо санаа бодлыг сонсохоос гадна улсын хурлын засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээг бас тайлбарлан танилцуулахаас гадна яг бидний ингээ яриад байгаа юм амьдрал дээр хэр бууж байна вэ гэдгийг л ер нь бас их сонсох зорилготой байдаг. Тэг өнгөрсөн уулзалтаар бол бас иргэд олон нийтийн зүгээс энэ малчтын зүгээс бол энэ түүхий эдийн үн, махны үн, ханшин, экспортын асуудал, үлжээ хавржааны асуудал, за төрийн албан хаагчид бол одоо цалингийн асуудал, тэтгэврийн хэмээн бол одоо өнгөрсөн жил 500 мянга болсон баярлаа гэж ингээд хэлж явах жишээтэй байсан. За энэ жил бол нэг 7,000 гаруй хүнтэй уулзлаа. Энэ дээр ер нь төрийн албан хаагчтай уулзахад төрийн албан хаагчдын цалингийн асуудал дээр бас одоо нэлийн зүйлүүдийг ярьж байна. Яг гэвэл ялгууртай нэмж байгаа энэ асуудал бол бас их төвхтэй байна гэдэг. Төрийн үйлчлэгээний албан хаагчдын цалингийн асуудал бас өлегтэй нэмэгдээгүй байна. А хэдийгээр одоо гүйцэтгэлийн санхүүжилтээр эрүүл мэндийн тогтолцоо явж байгаа ч гэсэн энэ бас төдийлөн одоо зарим одоо жижиг сумдуудад төр бол хүндрэлтэй зүйлүүд байна. Гэхмэтийн үр дүнд суурилсан одоо боловсролын салбарын санхүүжилт одоо жишээ нь цэцэрлэгийн багш нар дээр ер нь ерөнхий боловсролын сургууль дээр за мэрэгжлийн сургуульт үйлдвэрлэлийн төв коллежууд дээр ч гэсэн гээд ингээд ер нь хаана хаанаа л ер нь зэтгэрүүд тэтгэмж энэ цалин өсөлттэй холбоотой асуудал энэ нөгөө инфляци юмны үнийн хөрөлтөлтөй бол одоо бас нийт чадахгүй байна гэдэг зүйлийг бол бас нэлээ одоо ярьж байна. А нэг юм дээр бол энэ олон мянган хүмүүс санал нэгдэж байна. Энэ юу гэвэл энэ Монгол улсын их хурлын засгийн газраас засгийн газар төвшүүлэн тавьж байгаа авилгалтай тэмцэх энэ одоо тэмцлийг одоо өшөө эрчимжүүлээрэ бичиж сар мөгжаарэ гэдэг ийм зүйлийг л одоо ер нь нэлээ ярьж хэлж байна. Ер нь бидний өнөөдрийн энэ цалин мөнгөний асуудал, нэтгүр тэтгэмжийн асуудал ингээд мөнгө байхгүй тэнцвэр хүнд байгаагийн шалтгаан бол Монгол улсад авилгал одоо бүх шатандаа одоо бас нэвчрсэний л одоо илэрхийлэл байна гэж ингэж бас ард иргэд нэлээд сайн хэлж ингэж л ярьж байна. Улсын хурлын дарга өнөөдөр нээлттэй үйл ажиллагаан дээр хэлсэн үгэндээ бол улсын хурлын хаврын чуулган тэр чигтээ одоо авилгатай тэмцсэн энэ хүрээнд олон хувьд өөрчлөлт оруулна гэдэг зүйлийг хэлж байна. Таны зүгээс одоо хувь хүмүүсийн хувьд ямар асуудлуудад илүүтэй анхаарч ус хуулийн төслүүд дээр ажиллана гэж төлөвлөж байна. За өнгөрсөн одоо намрын чуулганы одоо сүүлээр бол эрүүгийн хууль нь маш том өөрчлөлт орулсан. Ер нь 30 жилийн хугацаанд авилгалтай тэмцэх тэмцэл дээр эрүүгийн одоо хуулийн дээр эрхцүү орчныг сайжруулах тал дээр магадгүй их том дэвшил гарлаа л гэж ингэж миний хувьд харж байгаа. Магадгүй жидүүгийн зээл аваад ял хөдөлсөн их хурлын гишүүний одоо ялын хэмжээ бол одоо нэг 2 жил 3 жил за тэгээ нэг жил гарын суугаал ингээл гардаг байсан бол одоо энэ шинэ эрүүгийн хуулийн өөрчлөлтөөр бол энэ чинь 12 жил 20 жил гэж ингэж ярьдаг. Тэгээ ийм л одоо төвшөнд эрүүгийн хуулийг маш чангатгсан. Энэ бол одоо бас авилгалын гэмт хэргийг одоо улс төрийн нөлөө бүхий этгээдүүдийн хүрээнд бол одоо бас зэгцлэхэд нэлээд том одоо дэвшил гарч байгаа гэж ингэж ойлгож байна. За тэгээд энэ хаврын чуулганаар үргэлжлүүлээд одоо 4-5 том одоо эрүүгийн одоо энэ авилгал албан тушаалтай холбоотой хуйлууд шинээр орж ирж байна. Нэгдүгüрт бол одоо нэг шүүгэл бүлэгчийн хууль гэж яриад байгаа. За яг энэ үеиг бол одоо хэлц хэсэг нь бол дэмжигдсэн. Тэгэхээр энэ бол цааш үргэлжлүүлээд ингээ явах нь байна. А нэг том юм бол одоо энэ улс төрт нөлөө үхэн этгээдүүдийн одоо эхнэр нөхөр үр хүүхэд төрийн үн хамаарлын үхэн хүмүүс төрийн өндөр албан тушаал ашиггүй, удирдах албан тушаал ашиггүй гэдэг мөн одоо төрөөс тендер юмуд авахгүй гэдэг энэ том хууль орч ирнэ. Энийг бол одоо 100% одоо дэмжиж байгаа. А дээрэс нь шүүгэл үлэгчийн хууль, за энэ хууль ашиг сонирхлын хууль гэдэг. Ингээд энэ хуулиудыг бол бүхэлд нь хурлын гишүүний одоо хөвгшнийхөө хувьд бол одоо дэмжиж байгаа. Тэгэхээр орон нутгад ажилгүйд л юу нэмар байна вэ? За нөгөө төгөөр засгийн газрын бодлого бол хөдөө рүүгээ чиглэсэн аж ахуй нэг жирэгдэг бол дэмжинэ гэдэг тодорхой бодлогоо гаргасан хатал очоо тэнд нь одоо ажлын байр хангалтгүй байгаа нь одоо өөрсдийн иргэдэд тухайн орон нутгийн иргэдэд хүртэл хүндрэлтэй байгаа гэж хэлж ирсэн л та.
За ер нь бол яг хөө бас л энэ 30 жилийн хугацаанд орон нутг руу орон нутгаас Улаанбаатар руу шилжиж гэн гэдэгт энэ 30 жил яриад өнөөдөр Улаанбаатарын нөхцөл байдал бол энэ 30 жилийн одоо бидний энэ явж ирсэн зам мөрийн л одоо үр дүн бах энэ одоо төвжрэл энэ одоо хөрсний бохирдлоос ахуулаад одоо харин эргээд Улаанбаатараас орон нутг руу гэдэг энэ зүйлийг бас анх ингэж гаргаж тавьж байгаагаараа бас их онцлогтой байна. А нөгөө талаас орон нутг руугаа шилжих залуучуудын хандлагач бас нэлээд нэмэгдэж байна гэж ингэж харж байна. А гэтэл орон нутгт бол бид нар одоо ингээд шилжээд очихгүй залуучуудад ялангуяа төрийн захиргаан дээр бол одоо ажлын байрууд нилээдгүй байна. А гэтэл тэр чинь бол бас хамаагүй бага шүүд. А нөгөө талаа орон нутгт ажлын байр хэм бий болох уу гэхээр энэ аж ахуйн нэгж хувийн хвшлүүд бий болгоно. Тэгэхээр энэ дээр би бас хоёр зүйлийг харж байгаа. Засгийн газраас бол одоо залуучуудын амьдрах одоо орон байрны асуудлыг ипотекийн зээлээр одоо ингээд шийдэх зүйлүүд яригдж байна. А нөгөө талаа шинээр одоо үйл ажиллагаагаа тэнд Улаанбаатараас гарч орон нутгад очиж байгаа аж ахуйн нэгжүүд татварын бодлогоор одоо дэмжиж байна. А энэ нь бас орон нутгийн одоо бодлогууд бас энэтэй уялдаж сая бас нүнсний зөвлөгөө хийсэн гэд. Ингээд засгийн газрын бодлого орон нутгата аймагта суманда энэ бодлоготойгоо уялдаад ингээд явахаар бас олон залуучуудыг бас орон нутг руу амьдрах орчин нөхцөлийг нь одоо бүрдүүлээд хөөр очно гэсэн юм л одоо ихтгэл үнэмшилтэй байгаа. Ер нь бол яг энэтэй аймгийн хувьд ярихад бол энэтэй аймгийн бүхэл сум одоо суурингууд нэгдсэн халаалтын системтэй болж байна. Цэвэр усны шугамтай болж байна. Одоо бохирын одоо төвлөрсөн системтэй болж эхэлж байна. Энэ нь бол одоо орон нутгад орон сууц барих одоо болцоонуудыг бүгдийг нь бүрдүүлэл өгч байгаа л да. Энтэй аймгийн сумдууд орон сууц бариад эхэлсэн байна. Дээрээс нь бизнесийн одоо таатай орчныг бүрдүүлэх дээр энэ татварын бодлого гэдэг энэ том зүйл бас орж ирж байна. Одоо ингээд улсын хурал дээр бас хэлцэгдэх нийгмийн даатгалын хуулийн дээр ч гэсэн энэ нийгмийн даатгалын шимтгэлийн асуудлыг ч гэсэн бас нэг эргэж үзэж харах ёстой юм байна гэж ингэж бас бодож байгаа. Яагаад гэвэл одоо шинээр үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдийн одоо гол одоо бас дарамтуудын нэг бол нийгэм нөгөө хүн ажилд аваад ажилуулахаас гадна нийгмийн даатгалын шимтгэл гэдэг маш том одоо бас дарамт байдаг гэдгийг ингэж ярьж байгаа учраас одоо ингээ 20 жилийн дараа энэ нийгмийн даатгалын багц үйл яригдж байгаа энэ цаг үед бол бас энийг ярихын зүйтэй юм бол найрал гэж одоо өнгөрсөн. Таны хувьд одоо ямар санал санчлага яг энэ тухайлан гаргах тийм болов уу? Одоо нийгмийн даатгалын одоо багц хуулийг одоо ажлын хэсэг гаргаад хилцүүлгүүд хийгдэж эхэлж байна. Миний хувьд бол бас хинтээ амигтай энэ асуудлаар хилцүүлэг хийнэ гэж ингэж бодож байгаа. А тэгэхээр залуучуудын хувьд бол одоо бид заавал нийгмийн даатгалын шимтгэл ерөнхий төлөх шаардлага байна уугүй юу? Магадгүй ингээд 30 жилийн дараа би тэтгэврт гарахтаа өнөөдрийн ахмадууд шиг тэтгэврийн маань хэмжээ хүрэхгүй магадгүй нийгмийн даатгал төлсөн одоо нийгмийн даатгалын хөрөнгө энэ арилжааны банкуудын дампууралтай цуг ингээд замхраад байхгүй болж байгаатай адилхан ийм нөхцөл байх уугүй юу гэдэг дээр маш анхаарлаа хандуулж байна. Ер нь бол ингээд одоо энэ нийгмийн даатгалын хувь бол би уулс болгон дээр хэлээд байгаа нь нийгмийн даатгалын хувь бол одоо юу гэдэг нь тэтгүрийнхний хувь биш, өнөө маргаашгүй тэтгүрт гаргах цаа хүний хувь биш. Энэ бол өнөөдөр ажил хөдөлмөр эрхэлж байгаа залуучууд ч хамааралтай хувь юм а гэдэг дээр бол бас анхаарлаа хандуулж одоо бас хэлсэн. Залуучуудын хувьч гэсэн энэ дээр нэлээд бас утхан зүйтэй юм а гэж. А нөгөө талаасаа хөдөлмөр эрхлэгчийн одоо гол одоо ажлын байрыг бий болгож байгаа хувийн өвчтөхний дүн нийгмийн даатгалын энэ 10 гаруй хувийг одоо төлнө гэдэг бол бас нөгөө яг ажилчдынхаа цалин нэмэхэд бас нэлээд тийм төвөгтэй байдлууд үүсгэж байна гэдэг ийм зүйлийг ажил олгогчдын нийгмийн даатгалын дарамт болж байна. Тий, дарамт болж байна гэж ингэж бас ярьж байгаа. Тэгэхээр бид нар энэ нийгмийн даатгалын энэ хувь маань 20 гаруй жилийн дараа өнөөдөр шинжилэн найруулагдах гэж байгаа. Энэ цаг үед энэ аж ахуйн нэгжүүд дээрх нийгмийн даатгалынхаа энэ дарамтыг бууруулах тал дээр ямар гарц байх вэ? А мөн одоо нийгмийн даатгалын тогтолцоогоо бас нураачж болохгүй. Тэгэхээр энэ нь одоо алтан дундчийг яаж болох вэ? Одоо бол маш их дарамттай байгаа гэдгийг цахийн бизнесмен хэлж байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ бол бас нөгөө ажлын байрыг нэмэгдүүлэхэд ажлын байрн дээр доктор суурьшилтай ажиллахад дээрэс нь аж ахуйн нэгжүүд одоо үйл ажиллагаагаа өргөжүүлээд тэлэхэд бас нэлээд том одоо нөлөө үзүүлэх ийм хүчин зүйл юм байна л гэж ингэж л харж байгаа. За баярлалаа мэдээлсэнд.